За өдрийн дөргий тодруулах хэдэн зүйлүүд байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд байна. Сайдаас боловсролын сайдаас асууна. За соёл спорт аяж үйлчлэлийн сайдаас асууна. За ажил аялалт 2000 багш нарын ажил аялалт 2025 оны 10 сарын 16-нд эхэлсэн. Өнөөдөр 6 дахь өдөр явж байгаа. Ажил аялалт яг албан ёсоор зогссон юм. Шийдэл төрсөн юм. Үйлдвэр хүчний эвлэлтэйгээ тэр уулзалт хийжсэн. Энийг зөксөлж нэг талтаа гарахгүй бол энийг дагсан нийгмийн эдийн засгийн хүндрэлүүд бий болж шүү. Олон багш нар ажил хийсэн үүнтэй одоо холбогдуулаад хүүхдүүдэд харах юм байхгүйгээд аав ээжүүд маань одоо цалинтай чөлөө аваад, цалингүй чөлөө аваад ингээд хүүхдүүдэд харж байгаа нэг асуудал байна. За үүнийг дагсаад бас эрсдлүүд байна. Үнэхээр ажлын байран дээр байх шаардлагатай аав ээжүүд маань хүүхдүүдэд одоо гэртээ төгжөө явж гэнэ гэж. Энийг дагсаад одоо эрсдэл үүсэх магадлал маш өндөр байна. За боловсролын салбар энэ ажил аялалтаас улбаалаад боловсон хүчнээ алдах бас эрсдэл үүсэж байна. Энэ ажил аялалт энэ хилцээрүүд амжилтгүй болох юм бол энэ багш нар чи өөр ажлын байранд шилжинэ гэсэн ийм юмнууд одоо яригдаад эхэлсэн шүү дээ. Цэцэрлэгийн багш нар, сургуулийн багш нар. Энэ дээр яаралтай арга хэмжээ авч энэ дээр одоо томоохон шийдэл гаргахгүй бол хүндрэл үүсэж байгаа. За дараагийн асуудал энэ хоолны мөнгөний асуудал үүсэх юм байна. Өдөр 1000 төгрөгөөр аав ээжнээс зөрүү төлж байгаа. Одоо энэ ажил хийсэн энэ хийдэлтэй байгаа үеийг энэ эцэгчүүд мөнгөнд төлөх юм уу? Багш нарын төлөх юм уу? Төр төлөх юм. Энэ дээр хариулт авмаар байна. За соёл спорт аялал жуулчлалын сайдаас асууя. Энэ соёл урлагийн биеийн тамирын спортын салбарын энэ цалин ингээд нэмэгдэхгүй үлдэж гэнэ гэж ойлгож байна. Эрхээ хамгаалдаг, тэмцдэг, дуу хоолой хүрэгдгүүд нь ингээд нэмүүлж байгаа байхгүй юу? Боловсрол эрүүл мэндих. Төрийн захиргааны төв байгуулах бас яг ингээд дагаад үлдчихэж байгаа. Хараал үлдчих. Ингээд дуу шуутай хэрүүл шуугаа хийж чаддаг нь нэмүүлээд дуугаа одоо ажиллаа хийгээд явж байгаа ажлын байран дээр яг ингээд байж байгаа нөхдүүд маань ингээд хохироод үлдчихэж байгаа юм байна. Тэгэхээр энэ соёл урлаг, биеийн тамир, спортын салбар бас томоохон салбар шүү. Энэ нөхцөл байдлыг аягүй сайн. Энэ биеийн тамирын багш, дасгалжуулагч, соёл урлагийн энэ сум орон нутагт байгаа театрын, соёлын төвийн нөхдүүд ингээд үлдчихэж байгаа. Бодлого жигдэл явах хэрэгтэй. За дээр нь энэ тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлэх тал дээр дөрвтойхон бодлого гаргамаар юм бэл. Жагсаал хийхээр нь хэрүүл шүүгөө үүсгээр нь л нэг 6%, 8% гээд яриад байдаг. Энийг ерөнхийдөө болмоор байна. Доод хэмжээг нэмээд өгвөл шаталтай нэмж өгөх хэрэгтэй. Энэ дээр юм асуудал. За хөдөлмөр нийгмийн хамгаалаас тодруулах зүйл байгаа. Энэ төсвийн төсөлтөөр орж ирсэн байсан ажлын байрыг нэмэгдүүлгээд төрөөл өөрөө ажил олгогч биш шүү. Явж яг ажил олгогч хувийн хвшлэрүүд шилждэг. Тэгэхээр энэ дээрээ бид нэр энэ татварын нийгмийн даатгалын энэ аж ахуйн нэгжийн албан тэр татвартай холбоотой яг шинжилгээг хийж өгөхгүй бол яагаад ч энэ урагшааг явахгүй. Жил болгон тойроод энэ цалин тэтгэврээ тойрж ярьсаар л байх бол иргэдийн маань орлого нэмэгдэхгүй, ажилтаа болчихдог. Тэгэхээр энэ дээр одоо шийдлүүдийг гаргаж явахгүй л өрөөсөө болохгүй. Тодруулж асууна. За хариултыг боловсролын яам микрофон 5. Гишүүний асуултанд хариулъя. Боловсролын яам бочиргал. Тэгэхээр 2025 оны 10 сарын 17-нд эхэлсэн ажил аялалт эхэлсэн өдрөөс эхлээд боловсролын яамны зүгээс энэ боловсрол шинжилгээ үйлдвэрчний эвлэлтэйгээ яриа хэлцээрийг эхлүүлэх, за мөн түнчлэн яриа хэлцээлийнхаа үр дүнд цалин нэмэгдүүлэх тоонууд дээр одоо хамтарч хэлэлцэж ингээд саналаа ярилцъя гэдэг санал үргэлжилж явж байгаа. Сая Наранбаяр сайдын хэлсэнчлэн өнгөрсөн 7 хоногт сайд нар холбогдох салбарын сайд нар үйлдвэрчний эвлэлийн төлөөлөлтөд уулзаад ингээд дараагийн одоо хэлцээрт одоо шилжиж эхэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо яг энэ мөчид Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний эвлэлийн тэргүүлэгчдийн хурал болж байна. Эндээс бас яг хэлцээрт салбарын гаргасан ажлын хэсгийн хэлэлцээрт одоо яг хин ямар нэр бүхий албан тушаалуудад оруулах уу гэдгийг гаргаж өгч байна. Тэгэхээр үүний дараа шууд одоо өнөөдрөөс үргэлжлээд ингээд хэлэлцээрээ үргэлжлээд үндсэндээ бол тооцооллоо бол бас бидний зүгээс гаргасан байгаа. Тооцоол гэдэг маань одоо цалин үлсийг нэмэгдүүлэхийг яригадаад байгаа 20% түүний дагсан одоо их үүсвэрүүдийг бид нар бас төсвийн байнгын хороонд тооцоолоо бас
гаргасан үр дүнгээ хилцээрийнхаа үр дүнг бас үргүүлэх хэрэгтэй байгаа. За гаргасан үр дүн дээрээ бас үүнийг дагаад энэ хилцээрийн бас нэг тулгамжиж байгаа асуудал одоо ажил хаяснаас хойших албан хаагчдын цалин үлсний асуудал яригдж байгаа. Холбогдох хууль тогтоомжийнхаа хүрээнд бол бас энэ олгорын асуудал бас яригддаг. Энийг хилцээрийн хүрээнд бас хамтран шийдэж тогтдог. Энэ тоон дээрээ бас нийлдэг ийм тогтолцоотой. Тэгээ энийг бас яаралтай эхлүүлэх юм шаардлага байгаа. Үндсэн дээр бол бид эхлүүлж байгаа энэ яриа хэлцээрийг. Хүүхдийн хоолны асуудал ялангуяа Улаанбаатар хотын цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолн дээр бол эцэг эхчүүдээс өнгөрсөн жилээс 1000 төгрөгийн одоо дэмжлэг эцэг эхчүүдээс авдаг хүнээс улбалж одоо эцэг эхчүүдийн санхүүгийн одоо эрс болон санхүү дээр тавьж байгаа хяналтууд эрс сайжирсан үнийг дагсан бас хэмэлтэж явдаг. Тэгэхээр энэ өөрөө хүүхдүүдийн эрсдэн дээр тулгуурлаж явдаг учраас одоо ирээгүй ажил аялалтын явцад бол одоо ямар нэгэн тийм хүндрэл бэрхшээл төсөвдөр ч юм уу гарахгүй гэсэн үг. Мэдээж цэцэрлэгийн хүүхдүүд хэрвээ ирээгүй бол тэр зардал бол төсөвдөр хэмнэгдээд явна гэсэн. За нашаа гişүн тодруулна. Хариултаа. Ундрам сайд. За мэдээж одоо манай соёл спортын салбарын ажилчдын цалин бол нэлээд доогоор байгаа. Тэгээд энийг боломжтой бол салбарын сайдын хувьд нэмүүлэх чин хүсэлтэй байгаа. Тэгээд одоогийн яригдж байгаа шийдэл нь бол одоо бусад төсвийн ерөнхийлөн захирагч нарын урсгал зардлаас 10% хасаад тэгээд одоо энэ эрүүл мэнд боловсрол болон ахмадын тэтгэврийг нэмнэ гэсэн ийм шийдэл яригдж байгаа. Энэ нь бол одоо манай салбарын хувьд нэлээд аюултай ийм үр дагавартай. 2026 оны одоо манай соёл спорт аялал жуулчлал залуучуудын төсвийн ерөнхийлөн захирагчийн төсөвт урсгал зардлыг 331.1 тэрбум төгрөгөөр одоо улсын хуралд өргөн барьсан байгаа. Тэгээ манай энэ багцад соёлын 452, спортын 33, нийт 485 байгууллагын 7000 одоо 684 албан хаагч байгаа. Энэ хүмүүс Минут нэмж өгье. Энэ хүмүүсийн одоо урсгал зардлаас 10% хасагдчих юм бол энэ хүмүүсийн цалингаас хасагдаж таарах гэдэг юм. Тэгэхээр энэ шийдэл бол манай салбар дээр ерөөсө боломжгүй болчиход байгаа. Нийт одоо бараг эн чинь 10% хасах юм бол бараг одоо зарим одоо соёлын төвүүд чинь 3-5 албан хаагчтай байгаа шүү дээ. Бараг 100-аад соёлын төвийн бүх албан хаагчдын цалингийг хасж байгаа юм шиг ийм хэмжээний үр дагавартай. Тий. За гутнашгаа гişүн тодруул. За тодруул. Энэ юу сангийн яамны хариулах хэрэгтэй доо. Энэ татварын реформууд аж ахуй нэгжүүд дээр дэмжлэгийг би асуусан да. Сангийн хэсгийн үл. За эндрийн микрофон. Сангийн тэлмүү. За татварын хуулийн шинжилгээний хувьд хууль тогтоомжийн тухай хуульд 5 сард орсон өөрчлөлтийн дагуу татварын хууль тогтоомжийг 60 хоногийн хугацаанд хэлцүүлэх. Дээрээс нь улсын ерөнхий прокурор дээд шүүх гээд олон газраас санал авахын процесс нэмэгдсэн. Үүнтэй холбоотойгоор хууль өргөн мэдүүлэх бэлтгэл ажлууд хангагдаад олон нийтийн хэлцүүлгүүд явагдаж байгаа. Яг энэ цаг үед Legal Info цахим хуудсан дээр татварын хуулийн төслүүд олон нийтэд тавигдсан санал авах ажиллагаанууд явж байгаа. Энэ хуулийн төслөөр бол гол том зорилгоудын нэг нь бол татвар төлөгчдөд учирч байгаа татварын хүндрэлтэй байдлуудыг шийдвэрлэх, иргэд аж ахуйн нэгжүүдийн татварын ачааллыг шатлсан хэлбэрээр тодорхой хэмжээнд бууруулах гэсэн ийм тодорхой зорилтуудыг тусгасан хуулийн төслүүд бол хэлцүүлэх гэж байгаа. За гэрүүл хөдөлмөр нийгмийн агуулгын яамнаас хариулт. Микрофон хэд байлаа? 3. За алтан шагаа гишүүний асуултанд хариулъя. Хэд хэдэн чухал асуудал хөндлөө. За нэгдүгээрт тэтгэврийн доод хэмжээг нэг ижил түвшинд бага барьж байгаа нь одоо бас бодлого дээр анхаараач гэгээд ер нь бол зүйтэй санал. За учир нь гэвэл тэтгэврийн доод хэмжээ авч байгаа иргэдийн хувьд ажилласан хугацааны ялгаа бага болчиход байгаа. 20 жил ажилласан, 30 жил ажилласан ижлэгийн хэмжээний доод хэмжээ аваад байгаа. За үндсэн шалтгаан юу гэвэл эдгээр хүмүүсийг тэтгэвэр тогтоолгож байгаа үед авч байсан цалин ус хэд бага байсантай холбогдолтой.
Өнөөдөр нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авж байгаа 543 мянган хүн байна. Энэ хүний хамгийн удаан жил тэтгэвэр авж байгаа нь 1975 онд тэтгэвэр тогтоолгосон хүн байна. Тэгээ тухайн үеийн цалин өснөөс гэсэн үг тийм. 1995 онд тэтгэвэр тогтоолгосон хүний цалин өсвөл 80-аад оны хор гэх мэт. За тэгэхээр сүүлийн үеийн цалин бол эдийн засгийн өсөлттэй уялдсан байдаг. За хоёрдугаарт одоо жишээлбэл энэ нэг сал За алтан шахаг гишүүн тодруулж За алтан шахаг гишүүн тодруулж тэгээд хариултын гүйцээгээ сая авчи. За. Энэ хэсгийн ахлагч гэж энэ бас нэг дуйлан шүүгэн болоод нэг хэсгийн ахлагч нэг задарсан хүмүүс байдгүй шүү дээ. 3 жилийн өмнө 600 мянган төгрөгийн урамшуул авч ажиллаж байсан төрийн одоо ажлыг анх шатанд гүйцэтгэжсэн. Улаанбаатар хотод 9 дүүрэгтэй 240 хороотой. За үүн дээр нэг 513 мянга орчим өрхөд 1915 хэсгийн ахлагч төрийн анхан шатны үйлчлэгийг үзүүлж байгаа. Мэдээлэлээр хангаж энэ хүчирхийлэлтэй холбоотой олон асуудлуудыг одоо газар дээр нь явж одоо урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулж төр иргэнийг холбосоо одоо гүүр нь болж ажиллаж байгаа хэсгийн ахлагч нарыг одоо бас хадчаа үзээд байгаа маа. Энийг одоо бас энэ хөдөлмөр нийгмийн хамгаалал анхааралтай авч энэ төрийн үйлчлэгээний одоо бас ангилд оруулж энэ ажил энэ салингийн системд оруулж өгөх нь одоо бас зохимжтой баг. Энэ бол усын төсөв дээр ямар нэгэн дарамт үзүүлээд байгаа юм бол За баярлалаа. Саяын зөв ярьж байгаатай холбоотой тэр ундрам сайд хэлж байгаа бас зүйтэй байгаад байгаа. Жишээлбэл бодлого байхгүйгээд яриад байгаа энэ л дээ. Эмч багшрын цалинг тэтгэвэр ахмадуудын тэтгэврийг жагсахаар нь ямар нэгэн байдлаар нэмчихэж байгаагийн цаана нөгөө соёл урлагийн салбар орхигдсон байж таарж байгаа. Нэг цонхоор ерөн цалин өсний бодлогоо эргэж засгийн газар харахгүй болвол нэг мэдсэн чинь бүр эсрэгээр хасагт болчиход байгаа байхгүй. Тэгээ яхаа нэмхийн тулд жагсах ёстой юм гэдэг ийм ойлгомжгүй байдал үүсчихэд байгаа юм байна. Тийм болохоор л нэг төсөв 90 жилийг тойрч биш 94 5 жилийг тойрч бодлогоо гаргаа л гэдэг юм. За дараагийн гишүүн асуулт асуух гишүүн Батнайранд гишүүн.